Мусан ерийн товтгоо. Сайн авсан. За урд онгоцтой да дийлэн. Олон жир мастер Баярбаатарын ан хоёг би 2007 9 оны үндсэн дийлгийн авраг Харах клубын тоглогч Чулуумутын Отгон Баяр би Павел Томасын хаал. Уран Баяр давт төлөгд явлаа. Алтан хоёгийн хууралд 19 нотгоо Мурад Жиханы нөхөр саалтаа сууцаа. Минтер нотгоо 3 дахь ирээд SG огсон 3 дахь очсон. 3 дахь тэрэг эхлээд энержи өчсөн байгаа. Дараас нь 5 хожид авчаад байгаа баг шүү дээ. Аа. За Косово тоглогч өдөрлөг ихний тоглолтоос оролцсон багтагаа бол тун гой ойлгоцсон байгаа тоглогч шүү дээ. Тэлмүн 13-9 дээр үүссэн 4 оноо зэрэг хямдрхан хордуулж байна. Тэр модхын давлаа Адриатикийн дотгоо дараалан оноо авсан алдны гартаа дотгоо төгдрийн давлалт 19 дотгоо явсан. Гархууд аймагт дээдлийн аялал тоглолтоор ирж ирсэн юм байна. Тэгээ 24 жилийн дараа гарсан аялал тоглолтоор. За Алтан барсын бүрэлдэхүүнд нэг энтхийг тоглогч бүрэлдэхүүнд нэгдсэн байгаа. Адриатикийн дотгоо Тэлмүүний дотгоо Павер Томсын алд очсон алднаас. Я нэг дөрөв баг Алтан хоёг. Кларо гулгад авчлаа. Брайан Вали довхонд явсан Тэлмүүний хаалт оромжтой болсон. Я хоёр куб тоглогч. Өмгөөрөөс за хамгаалт гэж байна. Мөх сайхны давуулалт. Ганц үг пас аваад өгсөн Уран Баярын дотгоо. Тоглогч. Гартаа тоглоод орсон оноогоо авлаа. Тэлмүн клубээс Уран Баяр 4 оноо авсан бол бус тал дээр 3-3 оноо авсан байна да. Мусан ерийн дотгоо явсан оноогоо авлаа. Сууж өгье гэж хэлсэн. Харахаар юм солилцоо. Уран Баяр. Яа Уран Баяр хаалцсан бол. Оноо нэрсээ 4-2. 2-аар Адриатик мөнх хэрэгдийн хаалтны гартаа орсон. Ард хамгаалт оромжтой болсон. Мөнх хэрэгдийн довтгоо. Аалигийн хамгаалт оромжтой болсон. Пүрв дэржийн хаалт ойцсон. Мурад Жиханы довтгоо. Адриатик тоглохоор байна да. За хаалтны гарт эргэлзэхэд оноогоо авлаа. Уран Баяр дөрвсөн тасчлуулагч. Жаргал хоёр мөнх хоёр. Я Отгон Баяр Жаргал хоёр мөнх хоёр гэдэг тасчлуулагчид бас хамтдаа үзэгч олонтой маш сайн гоё харьцаж тоглохоор байна да. Шугамруу Томас мөнх сайхны хамгаалт явуулсан. Мурад Жиханы нутгаа явсан. Игстар сүдэрлийн 9 дэх хожлоо авч байна. А эмэгтэй угдаас хашхан өврөнгаа 3-1-ээр ижил алтай дэгргийн буян хожиж өнөөдөр 3 дахь тойргийн 2 дахь хожлоо авсан байгаа хашхан өврөнгаа. 5 гэрдэн занаг. Мурад Жиханы давуулалт. Араас Адриатик. Араас Адриатик хуурлаа. 3-аар Мурад Жиханы довтгоо явсан. 3-арын довтгооныг алдарсан. Гарааттай буучж байна. Байрнаас өгч байгаа бас сайн зөвхөлтэй шүү дээ. Мусан ерийн хууралт явсан. Аалны ард Аалигийн хамгаалт ойцсон. Мусан ерийн довтгоо. Гамилгийн алд судруудад оруулсан. Урд ус хамгаалтаас ороод ирлээ. Мурад Жиханы довтгоо явсан. Арын довтгоог алдахгүй байна Мурад. Уран Баярын довтгоо явсан хаалтнаас талбайд он. За суд мөг орсон доо. 3 арилаа. Мусан ерийн довтгоо явсан. Нам нутгаа байхгүй Уран Баяр Адриатик толболт өгсөн. Мурад Жиханы нутгаа. Хаалтаас болтол зүгт. Иргэд хамгаалт орууллаа. 2 дахь солилцоо. Али оболт гүйцэтгсэн 4 араас болохын явдал Уран Баяр. Тэр матгаа судруудад оруулсан Тэлмүн дээр. Хаа судруулсан урагшаа холбоотой гартаа эргүүлсэн. Кошиков холбоод өглөө. 3 араас болох явсан анагаа авлаа. Хэдий олон үндсэн ачаалал багасгаад хамгаалагчийн байр дээр тоглож байна да. Адриатик 2 арын болохыг онголаа. Мусэр. Даваа жаргал авалтан дээр орж ирсэн байна. Авалтыг өсгсөн. Пүрвдэржийн довтолгоо Муса ерхөдөрийн хамгаалал тоглолт хөргөжлүүлсэн. Арын довтолгоон дээр Аалт оновчтой. Акад Мураджханы довтолгоо явсан. Брайан Вали. Вали. 3 дахь хилчин тоглолт эхэлж байна. Оруулчлаа. Уран баяр 1-4. Тэлбүний давдалт. Бриши Адриатик. Пүрвдэрж. Сэрэг довтолгоо Мураджханы довтолгоо явсан. Холбогчийн мөг ороод ирлээ. Хаалт. За уртаа сайхан зөхиод инх үерийн гансах. Гацын алттай Адриатик содруулж авсан тэлмүн дээр Уран баярын довтолгоо. Хоёр алт содруулж аваад Мураджханы хамгаалт хөрөмжтэй болсон. 3 араас хуурлаа. Аал идэрүүдээр холболт өгсөн Уран баярын довтолгоо. Намхай аалт руу нэргүүллээ. Дараагийн мөгийг хичээд байгаа шүү дээ дархан мөгөөс. Алтан бус үзэл дараалан 5 очиж байгаа. Хожил Алтан барсан яжин зөв баглаасан. Ай. За төгөлдөр нэг дараад буцаасан. Муса хоёр хуураад буулаа. Муса хоёр хан. Мураджханы довтолгоо явсан. Аалыгийн хамгаалалт. Сайн болсон. Уран баяраар довтолгоо явна хуурлаа. 2 дахь хуурлалтан дээр мөнх сайхны хамгаалалт хомжтой болсон. Мураджханы довтолгоо. Аалыгийн хамгаалалт. Мөнх сайхны хамгаалалт юусэн мөн дээр Мураджхан татсан. Мусарын довтолгоо сулхан довтолгоо бүрүүдэрчээр явчих хэрэгтэй. Хагсын довтолгоо яваад ангаавда. Төгсөн Икита гэж өндрийн довтолгоон дээр Японд тоглогч авч ирж байлаа. Чөлөөт хамгаалагчийн байр дээр анх удаа тоглогч авч ирж байсан. Шо Такахаши гэж Япон хамгаалагч өрсөлдөж байлаа. 2021 онд Дархан жаргаас өрсөлдөж байлаа. Баян онгор 21-оос нэг өдөр эзэмсэн нь тоглос 2000 онд сүйд лиг аялын тоглолтоор лигийн тоглолт явагдчихсан бол 24 жилийн дараагаар энэ жил талаараа мөх хөргөл эргээд талбад орсон. Уран баяр 12 оноо. Мураджхан 22 оноотой тоглож байгаа юм байна. Гам бэлгээр явсан бөмбөгөнд Тэлмүн 3 хаасан байна. Гам бэлгийн давлагдсанаар 25-17-оор шийдвэрлэх 3 дахь хичээн тоглолтод төгсгөл хийж Алтан барс өдөрлийн 11 дахь хожлоо авлаа. Дараалан 6 хожоод байна.